Юу вэ? Өдрийн мэнд. Yo guys, welcome back to a brand new video. Today we are making meatballs and talking about other stuff that might come in new. Тэгэхээр би авцсан мах авцсан. Тэгээд Тамка ээждээ туслаач гэсэн чинь Тамка надад туслая гээд ерөн хоол хийхэд Тамка надад аягүй тусалдаг те миний хүү чинь. Миний хүү чинь хуйшур мушур юу мууны гурил илддэг те. Бууз мантан миний хүү чинь аягүй мундаг те ээждээ тусалдаг۔ Одоо бас бөөрөнхий мах яаж хийх талаар бас жоохон заах байх те. За хоёулаа гоё ярилцаад. За ээж эхлээд ээж чинь сонгиноо хэрчүүлдэг. I think this is like the easy part. Like, I think you would know this if you're an 8-year-old, and you wouldn't know this if you're like 6. Тийм шүү дээ. That's why we thought teach the younger kids. Тий. You are too young and then you don't know how to do it. Мм яг зөв. Миний хүү чинь тэгээд бага хүүхдүүдтэй бас мэдэхгүй тэр хүүхдүүдтэй яаж хийх юм зааж өгнө ч тий. Yeah. Хоёулаа камера чуть жоохон чаашлуулчих уу? I don't know. Аа. Одоо болчих тий. And can you Тэг ярьж юм. The onions might hurt my eye, so I'm just gonna close it for now. My mom can't because she has a knife, Мм. so she can't close her eyes. Especially get like more meat than the onion, like more meat than the onions, right, Mom? Мм. After a few while, when my mom is done, I'll get to the next step. Хүү. Is it done? Бараг л. How? Why? Нэг дажгүй юу? Um, Ингээд бөөрөнхий мах заах бэлдээд тавьчихаар миний хүүгийн ланчинд амар идэх те. Ланч заримдаа орой яруу ажил хичээлээсээ тараад ирсэн үед нөгөө бөөрөнхий мах эсвэл котлетны мах ч юм уу бэлдсэн байвал аягүй амархан нөгөөдөх шарах шүгэнд хийгээл оройн хоол боллоо. Like, Тийм болохоор ингээд бэлдээд тавьчихвал амар байд юм. Би дөнгөж сая сургуулиасаа орж ирээд оройн ангиасаа орж ирээд одоо миний хүү ингээд цаг эдэлж байна. На, юу саруу? Оройн 9 цаг 10 минутанд бид хоёр ингээд энэ 7 хоногт идэх хоолныхоо хэсэг махыг бэлдээд байж байна. Like yesterday? But За. Sea salt. Sea salt. Давсаа хийж. Өнөөдрийн хоол миний хүү таалагдсан уу? Uh-huh. Ээж нь ямар хоол хийлээ? Нөгөө өнөөдрийн хоол дээр нэг шөлтэй ногоотой махтай тэгээд бөөрөнхий жоохон бөөрөнхий махтай тэгээд нэг Тийм, монголоор миний хүү хуйцаа гэдэг байхгүй юу? Хуйцаа. Нэг цай шиг сонсогдож шин. <laughs> Хоёулаа хөгжим тавьчих уу? За. Kids were laughing in my car seat in the backseat. What? Now I'm smiling from the stage. You were clapping. What are you doing? Өдрийн мэнд. Бидний влогийг үзэж байгаа хүүхдүүд хэрвээ байвал бас та нар минь ингээд ээжигээ хоол хийхэд нь бас тусалж байгаарай. Өөрийнх нь чадах зүгээс те чадахгүй байсан ч гэсэн манай Темка шиг ингээд ээжээрээ заалгаа. Манай Темкагийн дуртай дуу те одоогоор тэгээ Темкагийн дуртай дуунаас би дагаад тоглолцсон. Why are you doing the Бүлгэн дээр ингэ өөрөө ингэ төхөөд биш. Ингээд доогоор ингээд Сүүлдээ жоохон хурдан. Чи намайг тэгсэн шүү дээ. Би яг бүлгэлтэй баа. Oh, I will talk just like this. Тэгээ шал намо. Ээж нь ямар ярьж байна. Тэр ямар Темка тэр хоёулаа дуунд дуртай тий? Одоо дуртай. Жүжиглэх дуртай. I don't like dancing. Тийм үү? А би яг тэгвэл ганцаараа дуртай юм уу? Би тэр дуртай хийх гэж байсан. Чи дуулах дуртай юм уу? Somebody I could kiss. Тэгвэл энэ мөн үү? Би тэгвэл нөгөө Тэр I can't see your foot. Хөөе миний ч хөөе хийх юм те. Темкас юм гоё хийдэг. Тэ? Yeah. Миний ч өстой мундаг ш. Тэгээ бид нар ямар ч байсан махаа бэлдээд дуусчлаа. Тэгээ бөөрөнхий мах бас котлетны мах бэлдсэн. Тэгээд нэр харуулъя те хоёлаа. Тамка ээжтэйгээ нийлээд ингэж махнуудыг бэлдсэн байгаа. Бас өөр зөндөө тавцан дээр тавьсан бид хоёр. Бараг хил гарамхаар бэлдсэн. Тэгээд бид хоёрын видеод хамт хийсэн хүү яасан миний хүү ядарсан юм уу? Аргагүй өнгөрөөд 10 цаг болж байгаа болохоор манайд тий. Одоо тэг унтъя. Ингээд бид хоёрын видеод хамт байсан та нартаа үнэхээр их баярлалаа. Ингээд дараа дараагийн видеогоороо дахин уулзцгаая. Баярлалаа. Bye.